өнөө өдөр бол 11 сарын шөнийн 9. Өнөө өглөө 9 цагийн 49-оор би нэг зээл дээр гарч юм авах гэж замдаар явж исэн. Хоноо чагдаагийн тэр хүн дууддаг юм арай надад дуудаж байна. Одон гэрэлж ихсөө гэдээ дуудаж байна. Тэгээд эргээд харж үзсэн чинь нэг чагдаагийн тэрэг байна. Тэгээд би энэ чагдаагийн тэргэн дээр нь одоо намайг гарал гэж байна. Гараад тэгээд дотоодын хамгаалалт товчоонд очлоо. Тэгээд дотоодын хамгаалалт товчоонд очсон чинь энэ дотоодын хамгаалалт товчоон ахтууд намайгаас асууж байна. Намайг хууль яван дээр арвын юм тавьчих гинэ. Юу тавьчих гүйсэн чинь миний тэр нэг бүгнийдэд мэддэх нэг гараараа бичсэн нэг 11 сарын шөнийн 6-ны өдөр гараараа бичсэн нэг юм байсан. Тэгээд тэрнийг асууж байна. Чи яагаад Жасгийн ордны мөнгө шамжлаа гэж хэлдэг юм гэнэ. Жасгийн ордноос мөнгө шамжлаа гэж хэлдэг гэрч нь хаа байна уу гэнэ. Би тэгээд хэлж та тэр Өвөр Монголын тэр хижгийг сэргийлэх гажраас би асуулаа. Тэгээд энэ хижгийг сэргийлэх гажраас хэлсэн. Тэгээд хүнд хижиг дэлгэрвэл нөхөр мөнгөтэй гэж хэлсэн. Энэ нөхөр мөнгөний малчд олсонгүй юм чин та нар л ицсэн байлгүй гэж хэллээ.